Энэ бол би. Юучгүй, мөнгөгүй, хүчгүй би. Энэхүү бичлэг дээр би энэ аккаунтаараа level 100 хүрэх тусам жимсээ сольж pro болох гэж хичээх болно. Тэгээ мэдээч хэрэг бичлэг эхлэхээс өмнө like болон subscribe товчоо дарахаа бүү мартаарай. За, одоо бичлэг дээр орцгооё. За, одоо бид нар ингээд тоглоомдоо ороод ирчлээ. Тэгээ одоо өөрийнхөө main account руу ороод жимсээ дарсан. Тэгээ одоо энэхүү одоо эхний дугаар дээр маань одоо бид нар Spring одоо ашиглана. За, тэгээ Spring одоо яг хуу нэг аймар сайн бас юу жимс биш. Гэхдээ яг их эхэлж байгаа хүмүүст яг гайгүй байж магадгүй. За, одоо тэгээд энэ жимсээр одоо бүгдээрээ одоо grind-лана даа. Баж эхлээ quest авахар мартчихсан шүү дээ. Байж quest хаана нэлээ? А, энд байна. За, эдрийг эхлээд зодъё даа. Эдрийг бөөгнөрлж байгаа шууд зодсон дээр хахад те. Энэ хаана, энд шүү дээ. Бөөгнөрөө чи. Яа. За, нэгийг нь алах юм байна. Энэ гэхдээ эхний skill нь гайгүй байна. Тэгээ ингээд холоос шууд grind-лаад гайгүй жимс юм. За, дахиад нэг quest аваад. За, энийг шууд Blox Fruit-тэй оруулъя. Fruit-ийнхаа damage ихсээд бичих. Одоохондоо нэг аймар энерги бас юу аймар юу шаардлагагүй байна. За. Хоёр дахь quest ээ дуусчлаа. Одоо дахиад quest хийх юм байна. За, stats Blox Fruit хийгээд за одоо дахиад grind-лана даа. За, дахиад quest хийх юм байна даа бас. Ой, яг өглөө ёо. Тассан нэг. Яа, за одоо эдгээр үлдлээ шүү дээ. За, шинэ арал. Шинэ арал нээгдсэн шүү. За, jungle руугаа явах юм байна. За. За, энийг авчдаа үнэтэйг нь авсан дээр ах. Энэ юу вэ? Энийг яадаг юм бол нэгдүгээр Оо, яаж чахт миний энэ энерги аймар хурдан дуусаад байна. За, monkey-нуудыг л одоо ална даа. За, бөөгнөрлж байгаа алах уу яах вэ? Тэгээ бөөгнөрлж байгаа алъя даа. Тэгээ бөөгнөр. Дахиад 3 сар гэж. Энэ яагаад юм бол? Оо. Шууд ice fruit өгчлээ шүү дээ. За, чи ингэвэл арай болохгүй хаа. Одоо энэ удаагийн дугаар дээр ирдэггүй яг юу. Дараагийн дугаар дээр ice fruit идсэн дээр хаа. Энэ удаа дээр яг spring-тэй хамт шууд дуусгасан дээр. Одоо grind-аа үргэлжлүүлье да. Үгүй, шууд. Дараагийн quest руу ороод орчдөг байх даа. Нэг л удаа quest хийсэн шүү дээ. За шууд горилла руу орчиж байгаа юм шүү дээ. Өө за. Алив чи өөр тэр. За quest биелүүлцээ. За энэ удаад за нэг melee гээ жаахан ихэсгээд тэг үлдсэнийг нь Black Sword хийсэн. Тэгэхгүй бол энэ energy дутаад аймар юу хэцүү юм. За хоёр дахь quest авсан. За дараагийн quest рүүгээ орсон. За Gorilla King гээд босс байгаа юм. Тэрийг алах юм даа. За илүү үзье хөөе. За би жаахан хол явахгүй бол энэ нэг холын range тэй нэг skill тэй байгаад төглөө. Онодоггүй. Ямар ууртай юм бэ чи? Энэ ямар амархан юм бэ? За би тоглосон ба, тоглосон ба, тоглосон. Яа, яг үхлээ. Оо тэгээ онодоггүй бүр яаж яхад. За чи жаахан болгоомжтой байхгүй бол одоо дахиад зодуулчихвал шууд үхлээ. Яа, за үхцээ үхцээ. Аа. Энэ тэгээ full health. Энэ тэгээ буцаад юу бүтэн амьтан болчихдог билүү? Аа, үгүй арай ч бүтэн амьтан болдоггүй юм. За зүгээр л тэ далж нэг аймар далчихгүй зүгээр холоосоо л дээрээ ичих. Яг ингээд. За одоо нэг л цустай. За боссыг алчлаа. За энэний заримыг нь melee тэй үрээд үлдсэнийг нь блок сүрдээ өрч. Оо тэр шинэ skill нэмэгдсэн. За чи үзье та. Э? Яадаг skill юм бол? За юу ч хийх quest авъя. Окей. За горилл 8 горилла хордох шиг алч. За нэг хурдхан шиг энэ stats хийгээд. За энэтэй одоо нэг ч үхэхгүй заяа. Энэтэй тулалдаад одоо яг саяхан нэг удаа үхсэн. За одоо хоёр дахь удаа дээр нэг ч үхэхгүй заяа. Одоо нэг ч үхэхгүй тэгээ харуулад өгье. За л хүрээ тэр хүрээ тэр. Яа, жаа хол авахгүй. Яа. За ингээл ялчсан шүү дээ. За одоо нэг дахиад quest үлдсэн те. Энэ яг White Cloud Berry яадаг юм болоо? За шинэ арал. Шинэ арал руу явахаар болсон шүү. За Pirate Island гинэ. Ийш ирчлээ. За энэ хүнээс quest авах юм байна. За 8 pirate-уудыг ал гинэ. За одоо эднийг бөөгнөрүүлнэ дээ. За, шинэ quest. За, Brute гэнэ. Үгүй. Йоо, за ашгүй дээ, шинэ quest. За, энийг босс тэл үзэх юм байна даа. За, эхлээ энерги дүүргээд байгаа. За, одоо үзье. За, нэлээ их үхэх юм байна энэ босс эсрэг. Йоо. За, чи дахиад нэхи. Нэхи. Тэгээд skill болтож байгаа холдъё. За, хоол байсан ч гэсэн болохгүй юм байна. Йоо, за тийм билгүй. Йоо, за ашгүй дээ, энэ арлаас нэг гарах гэж. Аймар их боллоо. За, одоо ямар арал гэнэ дараагийнх нь? Desert гэнэ. За, энэ quest-ийг хурдан шиг даръя даа. Хурдан шиг mastery-гаа 50 хүргээд юу 3 дахь skill авахгүй бол. За, level 67 хүрч байна. Энд яахлаар энд би явчих шít. За, одоо энийг алчвал яг юу 50 дахь mastery хүрлээ. Шинэ skill авсан. За, одоо ингэнэ. Нэг аймар гоё. Энэ AFK яг энэ guy одоо яг AFK хийж байгаа хооронд шууд алаач. Ингээл алаа хийчих байгаа байхгүй. Аймар энгийн. Оо за, энэ надтай тулдаг нэ. За, ингээл боллоо шүү дээ. За, дараагийн quest. Йоо, за одоо level их хүрсэн. Дараагийн island руу орчлоо. За, тэгэхээр ийшээ grind-лахаас өмнө энэ чинээс хэдэн нөгөө юу чадварыг авъя. За, одоо ингэ байг. За, одоо хакийг ашиглана даа. Level 100 хүрэхэд одоо юу дөрвөн level үлдсэн. За, тэгээ энэ нэг 2 эсвэл 3 quest хийгээд бараг 100 хүрч байгаа, level 100. За, нэг 2 level үлдсэн. Яа, за яг нэг level дутчихлаа. За, одоо яг ганцхан quest. За, ингээд яг эцэст нь юу? Level 3 хүрчлээ. Ёс юу шинэ quest рүүгээ ч орцсон юм. За, тэгээ эхний дугаар маань ингээд дуусч байна. Тэгээ like болон sub оо дараад бичлэгээ дуустал нь үзсэн бол маш их баярлалаа. Тэгээ дараагийн дугаар дээр уулзацгаая. Түр баяртай.